Чингэлтэй дүүргийн 12 дугаар хороонд байрлах гэр хорооллын энэхүү газарт социализмын үед хайр олборлож байжээ. Хог новшоор дүүрсэн газраас хоёр том машин хог гарч байсан гэдэг 3 жилийн хөдөлмөрийнхөө үр шимийг өнөөдөр иргэний үлсэд тогтох хараад сууж байгаа юм. Гэр хорооллын хүүхэд гэхээр заавал хог шороонд нь тоглож байдаг дүр зургийг тэрээр өөрчилж чадсан. Эхлүүлсэн ажлыг нь хараад хүмүүс өнөөдөр сэтгэл санааны болоод эд материалын чадах чинээгээрээ тусалдаг болсон байна. Энэ жил тэрээр 400 м квадрат газарт цэцэг тарьсан мөн гоёлын зариултай 70 гаруй буцоогийг тарьж ургуулжээ. Гэхдээ яг нь ер нь бол одоо гадуур тоглоомын газар зөндөө байгаа. Тэгвэл тэр болгон бас хүүхдүүд тоглоход их хэцүү байгаа шүү дээ. Үүнтэй нэг 5,000 тоглоод нэг 1,500 2,000 төгрөг болчихдаг. Би бол энэ 15,000 тоглоулахдаа 500 төгрөгөл авч байгаа. Энэ бол яг ашиг гэхээсээ илүү хамгийн гол нь энэ нийгмийн бас нэг хэсэгч болтгоо үйлчлэх. Тэгээд энэ амьдралд нь бас нэг тийм хүнд биш. Тоглох зугаацхтай тийм л орчин бүрдүүлэх гэдэг. Гэхдээ ер нь би их олон жилийн өмнөөс л гоё юм хийх л мөрөөдөлтэй. Тэрнийг төлөө л явсаар ирсэн. Тэрээр энэхүү ажилд өөрөөсөө 50 гаруй сая төгрөгийг Чингэлтэй дүүргийн 12 дугаар хорооноос 9 сая төгрөгийг за иргэдээс мод, хогийн сав гих мэтэр олон зүйлсийн дэмээр өнөөдрийн энэхүү өнгө төрхө олсон юм. Үлзий тогтох их залуу гэр бүлийн хамтаараа энэхүү бүтээн байгуулалтыг хийж өнгөрсөн оны нийслэлийн шилдэг бүтээн байгуулагч иргэн болж байсан удаатай. Хүүхдүүдэд цагийн 500 төгрөгөөр завиа түрээсэлдэг, нийгэм рүү чиглэсэн ажил хийхийг хүсч явдаг тэрээр өнөөдөр мөрөөдлийнхөө үзүүрээс атгаа зогсож байна гэсэн юм. За энэ жил яг энэ жилийн ажил нэг 4 сар гаргаад л эхлэе явж байна. Тэгээд энэ жил бол нэг 5-6 төрлийн гоёлын мод тарьсан байгаа. Тэгээд гоёлын мод бутнууд тарьж байна. Тэгээд нэг 400 м квадрат газар нэг нас цэцэг тарьж. Одоо эхнээсээ соёол бол одоо тэгээд ургаж байна. Бид өвөл Чингэлтэй дүүргийн 12 дугаар хороонд байрлах ногоон нураас сурвалжлага мэдээлэл бэлтгэж ирсэн. Тэгвэл одоо уран дулаан цаг болсон талбаатаар дахин шинээр мэдээлэл хүргэж байна. За өнөөдөр бол энэ 7 хүүхдүүд завин дээр тоглоод эхэлчихсэн байгаа. За тэрээр бол одоо цаашдын зорилго бол төв тодорхой. За завиа олон болгох, за тарьсан мод зүлгээ илүү ногооруулах энэ ажилд анхаарлаа хандуулна гэдгийг хэлсэн. Утгагүй болох хүүхдийн баярт зориулаад Чингэлтэй дүүргийн 12 дугаар хорооноос тусгай хөтөлбөрийг бэлтгэсэн тухай бидэнд хэлсэн юм. Хүүхдүүд ч их биш мөнгөөр ирж тоглох газартаа болсондоо таатай байна. Гэр хорооллын хүүхдүүд энд хичээлээ тарж ирээд тоглоод буцдаг. Өвөлдөг хотог зундаа усан парк болдог энэхүү газрын байнгын үйлчлүүлэгчдээс бид сэтгэлдлийг нь сонслоо. Энд юугаар нь тоглох хамгийн гоё вэ? Усан зав. Баярлаа. За чам хин гэдэг үү? Энд ирж тоглох дуртай юу? Дуртай. Уянга. Ийм гоё ажлыг хий зохион байгуулж гүсэн ахтай юу гэж хэлэх вэ? Баярлаа. Энд танай ангийнхан үеийнхэн чинь дандаа ирж тоглодог уу? Манай ангийнхан байнгын ийш ирдээ ш. Хан засан малгайтай, ногоон мод хөрөмтэй, хөх хөсөн хормоотой, баян хангай уул минь, наш дэлгэр хангай минь, нас сүргээр дүрм, малчин гол монголчууд жаргал цэнлэр дүрээ. Миний дүү баярын минь төргий, тэгээ бас манай ангийн найзуудаа бүгдээр нь чинь баярын минь төргий. Ингээд энэ чам хангал. За энэ тоглох гоё юу? Гол. За. Ийм юу н тоглох газар юу н энэ хавд өөр байдаг уу? Мэдгүй. За танах энэ дайрхан уу хол уу? Хол. Хол аа зэрж ирж тоглож байгаа юм уу? Ингээ жоохон өөрхөн. Жоохон өөрхөн юм уу? За. Энэ тоглохын юу н гоё вэ? Зэвн. Ашгийн төлөө бус гэдэг утгаараа энерги сайхан газарт ажиллахад урамтай тухай тэрээр хэлж байна. Хүн хийгээд зорвол хогийн цэг болчихсон байсан газрыг ингэж тохижуулж болтгийн баталгаа энэ байлаа. Иргэн үлзий тогтхоос үлгэр авч нийгмийн хариуцлага хэмээн ярьдаг олон байгууллагууд хүүхдийн баяраар уудтай бэлэг тараагаад өнгөрөх бус нэг хорооны эсвэл нэгэн хэсэг газрын хүүхдүүдэд тоглох газрыг нь тохижуулж өгч болохыг СИНИГ-ийн мэдээ уриалж байна.